надад маш гоё байгаа. Ер нь бол загварын гэрэл зураг авдаг, концепшн гэрэл зураг авдаг юм байгаа. Энэ удаад болохоор яг өмнөх арга барилынхаа дагуу хуулийн дээр юу тусгагдсан бэ? Бид нэр хуулиа анхан одоо тусгаар улс болсноороо ямар давуу талтай байсан бэ гэдгээ бодоод ерөнхийдөө энэ дөрвөн санаа гаргасан. Бид ямар ч улсын хүмүүстэй харилцаж ажиллах боломжтой, ямар ч улс руу зорчих боломжтой болсон байна. Ах トゥ хоёрын зураг байдаг. Нэг нь рок хөгжим сонирхдаг, нэг нь лам хүний тийм зураг байдаг. Түүнийг болохоор Монголд одоо дахин хийсэн. Одоо энэ хуулийн энэ ажлаас болоод яагаад ингэж хийсэн бэ гэвэл бид нар ямар хөгжим сонсох уу, ямар шашин шүтэх үү, тэр эрх чөлөөг биднэрт одоо энэ үндсэн хуулиараа ингээд олгогдсон байна. Гүр ингээ эмэгтэй хүнтэйгээ ч баг ярьж болохгүй ингээ бүх нүүр амаа хаалгацсан тийм улс хүртэл байгаа штэ. Бид нар бол бүх юм ингээ нээлттэй эрх чөлөөтэй ингээ тийм байгааг л ер нь энэ хоёроор ингэж дамжуулж тэр зургнаас санаа авч хийсэн байна. Тэгээ лам хүн одоо рок хөгжим сонирхдаг хоёр хүн бол найз болоод хамт явж болж байна л.